Шүгэл үлээн гэдэг нь ер нь өөрөө соёл юм уу? Юу юм бэ? За ер нь бол соёл байх ёстой. Гэтэл соёл болохоос өмнө шүгэл үлээгч этгээдийн зүгээс эр зөрөг шаардлагатай зүйл болж юм л да. Олон шүгэл үлээгч бий болоод олон шүгэл үлээгч хамгаалаад эхлэх юм бол тэр соёл болж тогтох баг. Одоо Монголын нөхцөлд бол соёл болоогүй 3-4 жилийн дараа соёл болж гიშг болоо гэж бодож байна. Шүгэл үлээлтийг соёл болгохын тулд ер нь хамгийн түрүүнд юу их шаардлагатай? Хамгийн түрүүнд хуультай болох шаардлагатай. Шүгэл үлээлч хамгаалах хуультай болох шаардлагатай. Яг тэр шүгэл үлээнэ гэдэг өөрөө тэр шүгэл үлээж байгаа этгээдэд маш олон эрсдлийг сөргөр даврыг бий болгодог. Тэгэхээр тэрнээс хамаасан механизмтай зохицуулттай болж цааш ихэн шүгэл үлээнэ. Тэгэхээр хамгийн эхлээд хуультай болох хэрэгтэй. Одоо ер нь шүгэл үлээж байгаа ямар тохиолдлууд кейсүүд байна? Шүгэл үлээхгүй байгаа шалтгаан нь юу вэ? За манайх нэгдүгээр шүгэл үлээгч хамгаалах хуульгүй учраас шүгэл үлээгчийн талаар статистик кейсийн нэгсэн мэдээллийн сан одоо алга байна. Хууль батлагдсны дараа танд илүү тодорхой жишээнүүд хийж таарах. Гэхдээ шүгэл үлээгчийн хувийн мэдээлэл өөрөө нус байдаг учраас бас хууль батлагдсны дараа ч дэлгэрэнгүй кейсүүд бол тэр болгон бас гарч ирэх гоо. Тодорхой нэрийн судлаач ч юм уу ийм тохиолдолд тэр шүгэл үлээчгээд хэлж их тохиолдолд гарах. Гэхдээ тэр байгууллагад ийм асуудал болсон гэд хэлэхээр ахаад тэнд тэр л мэдээлсэн байх боломжтой. Тэр ажлаасаа гарахтаа одоо мэдээлэл өгчтэйгээд тэгэхэд тодорхой болчих хэрэгслүүд байгаа. Гэхдээ тэр этгээд ил боллоо ч гэсэн тэр хүний бүрэн хамгаалсан тэр хүний эсрэг ямар нэг хууль бусвал ажиллагаа явуулахаас хамгаалсан тохиолдолд бол кейсүүд бол ил болоод эхлэх баг. Шүгэл үлээхийн яг гол эрсдлүүд нь хаана байна? Нэгдүгürt хамгийн түрүүнд шүгэл үлээгчд өөрт нь эрсдэл тулгарна. Тухайн өөрийнх нь ажиллаж байгаа байгууллага, ажиллаж исэн байгууллагад байгаа хууль бусвалын талаар мэдээлнэ гэсэн. Тэгэхээр тэр үүнд мэдээж тэр хууль бусвалын мэдээлэл очиж байгаа итгэхэд таагүй байна. Гоцоо удирдлага ч юм уу байдаг. Тэгэхээр тэр шүгэл үлээгчийн эсрэг хариу сөрөг арга хэмжээ авдаг. Ажлаас нь алах, албан тушаал бууруулах, өөр ажил шилжүүлэх, занл хийх гэмш олон сөргөөр давраад байдаг. Та юу н шүгэл үлээж үзсэн үү? Үлээх бодол байна. Тэ. Одоо хууль үлээж байна. Хууль үлээж байна, хамгаалалтаа үлээж байна. Тэ. Энэ шүгэл үлээхэд хуульч хугацаа гэдэг асуудал байхгүй л дээ. Өвөл та 5 жилийн дотор шүгэл үлээхтэй байтал 6 дахь жил болсон учраас таны зүйлээс шүглийг бид нар авахгүй ч гэдэг юм. Тийм байхгүй. Тийм байхгүй. Хуулицах хугацаа байхгүй. Тийм. Хизээс шүгэл үлээж болно гэсэн. Өвөл тэр нийтийн ашиг сонирхлын хохроос үүдэл байгаа хэвээр байгаа тохиолдолд бол шүгэл үлээх шаардлага хэврэл байна гэсэн. Гадны орнуудад ер нь ямар байд юм бэ? Одоо жишээ нь одоо гадаадын орнуудад тэр шүгэл үлээх нь бүр өөрөө ингээд ажил болцсон ч юм уу те тэндээс урамшууллын хэмжээ их байгаагаас болоод хүмүүс шүгэл үлээх айгүй сонирхолтой, эрэл хайгуултай. Тий. Австрал тохиолдол шүгэл үлээх хамгаалах хуулийн зохицуултыг ярихдаа Австрал шүгэл үлээх юм бол илүү ашигтай гэж ярьдаг л да. Өвөл урамшууллын хэмжээ өндөр. Тэгээ шүгэл үлээх гэдэг нэг төрлийн бизнесменийн зүйл юм аа гэж ярих тохиолдлууд байдаг. Тэгээд ер нь ихэнх хоорондоо шүгэл үлээх хамгаалах хуультай болоод эхэлсэн. Сайн хуйлаа муу хуйлаа шүгэл үлээгчийг сайн хамгаалсан дутуу хамгаалсан уу гэдэг асуудлаар ялгаатай л да. Ерөнхийдөө сайн зохицуулалттай орнуудын хувьд бол Европ холбооны улсуудыг нэрлэдэг. Одоо нэг 10 улс яг шүгэл үлээгчийг бүрэн хамгаалсан зохицуулалтад тооцогдож байгаа. Манай хууль ер нь хэр хууль болох вэ? Энэ яг цогц хамгаалалттай хууль болж чадах уу? Ер нь аль орны хуулиас жишээ татаж гэдэг юм уу судалгаанд ашиглаж байгаа юм. За, нэгдүгээр шүгэл үлээгчийг хамгаалах хуультай болохыг Авлигыг зэрэг нэгдсэн улсны байгууллагын конвенцээр өөрөө хүлээлгдсэн байж байгаа. 2003 онд батлагдаад 2005 оноос хүчинд төлөвлөлтөд эхэлж байгаа. Монгол улс конвенцийн гишүүн орон. Тэгэхээр нэгдүгээр конвенцээр хүлээс өөрийнхөө дагуу энэ хуульд болох шаардлага байж байгаа. Ямар хуулийг илүү үлгэршээ болох вэ гэх юм бол түрүүс нь Европ холбооны гишүүн орнуудын хуулийг илүү үлгэршээ болгох ч ахад Азийн орноос бүгднээр солонгос улсын хуулийг бас жишээ болох шаардлага байж байгаа. Өөрөөр холбогдох статистик мэдээллүүд нь харахад солонгос шүгэл үлээх хамгаалах хууль нь маш сайн хэрэгжтэй байна гэдэг нь харагдаж байгаа. Америк, Их Британиг бас сайн хуультай тооцогддог боловч Америкт бас эргэлзэх зүйлүүд байгаа даа. Бол Эдвард Сноуден гэдэг 2013 онд шүгэл үлээсэн. Julian Assange гэдэг байна.
Таны ч өөрөөснөө их хөрөндөө очиж чадахгүй очих юм бол баригдчих гэдэг. Шүгэл үлээс нь нэг талаар нийтийн ашиг сонирхлын хамгаалсан үйл байдаг. Гэтэ ахад нууцын өдөрт том төрсөн гэдэг асуудлаар хэрэгтэн бодох эрсдэл байгаад байгаа гэсэн. Тэгэхээр бид нар бас Америкийг бас миний хувьд бол судлаачийн хувьд бол бас бүрэн зохицуулалт болж чадаагүй юм уу гэж харж байна л да. Энэ яг чухал асуудал энэ. Жишээ нь хэд шүгэл үлээх шаардлагатай байгаад байдаг. Тэр асуудлыг засмаар байгаад байдаг. Гэхдээ энэ асуудлыг засахаар өөрөө гэмт хэрэгтэн болчих гээд байна тий. Өөрөө нөгөө байгууллагын нууцын тухай хуульч гэдэг юм уу? Төрийн нууцын тухай хуульч гэдэг юм уу? Ямар нэг хамгаалагчсан нууц мэдээлэл гадагш задруулсан хэрэгт орох гээд байгаа тий. Энэ дэр манад ер нь ямар зохицуулалт хийх үү? Тэгэхээр нэгдүгürt хууль бүс үйл ажиллагаа хийж гэж байгаа хүмүүс бол тэр мэдээлэл зүйлээ мэдээж ил тод байлгаад байхгүй. Тэрийг байгууллагын нууц, төрийн нууц гэдэг хатгавчанд ноочдөг. Манад бол төрийн нууцын хууль 16 он шинжилгээ найрлагтад 17 оноос бүтэж байгаа. Төрийн бодлогын албан тухай хууль гэдэг нэртэй. Манад тарамжлалт нь төрийн нууцын чагсаалтыг засгийн газар баталж байгаа. Уг нь үндсэн хууль зааснаар бол төрийн нууцын хуулиар тогтооно гэж заадаг гэсэн байдаг. Ахад албаны нууцыг ерөөдөө 3 зэрэгэл таваадаг л да. Ердийн нууц маш чухал, онц чухал нууц гэдэг. Ердийн нууцыг албаны нууц гэдэг томьёолоор заагаад тухайн байгууллагууд өөрснөө батлна гэж заадаг гэсэн. Тэгэхээр төрийн байгууллагад болгон өөрснөө албаны нууцын чагсаалтыг баталж байгаа тэнд нууцд хамаарах шаардлагагүй юмнуудыг нууцлж байгаа зүйлсүүд бас нэлийн байна. Тэгэхээр одоо чинь шүгэл үлээгчийг хамгаалах тухай хуультай уялдуулаад өөр бусад хуулийг оролдох, нэмэлт өөрчлөлт хийх хуулийн төсөл боловсруулах тийм шаардлага бий болох уу? Тийм төрийн бол албаны нууцын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж таарна. Шүгэл үлээснийг нууц зөвлөлт том төрсөн гэж үзэхгүй гэдэг агуулгын зохицуулалт орох шаардлагатай байна. Ахад байгууллагууд дур дураараа өөр өөрснөө нэгцэн стандартгүй нууцын чагсаалтаа баталтыг ус бойлуулах шаардлага гарна. Ахад нууц хэсгүү зүйлийг нууц сэтгээд ямар хариуцлага хүлээлгэх вэ гэдэг асуудал төслийн хувьд эрүүг давхар орж таарна. Тий. Тэгэхээр нууцлах хэсгүү мэдээллийг нууцлсан байх юм бол тэрэн дээр бас хариуцлага хүлээлгэх юм байна тий. Тий. Одоо бол төслийн хуулиар 150,000 төгрөг торохоор байгаа. Төслийн хуулийн дээр үү? Тий. Ингэхдээ бас зөв нөлөөтэй зохицуулалт биш л болж дарж байгаа. Тийм ээ тий. 150,000 төгрөг. Одоо тэр нөгөө хохиролтой харьцуулах юм бол тэр чинь юу ч шээс тий. Тэгэхээр шүгэл үлээсний мөрөөр хариу арга хэмжээ авах үйлдэл нь ямар байх вэ? Одоо шүгэл үлээчдэг. За үлээсэн шүгэл үлээгчийг хамгаалчлаа. Тэрний араас тэр одоо шүгэл үлээсэн нийтийн эрх ашигыг зөрчсөн үйлдэлийг одоо залруулах арга хэмжээ нь юу ямар хугацаанд хэрэгжих юм, яаж хэрэгжих юм? Тий. Тэгэхээр хинт хандаж шүгэл үлээх вэ гэдэг гээс эхэлнэ гэсэн үг л дээ. Ер нь бол бус туус оронд бол авилгатай зэмцэх шүүгэрэгтэй бид асан байгууллагатай хандаж шүгэл үлээдэг жишээ үүдэг. Манайд ч бас авилгатай зэмцэх газартаа хандаж шүглийг үлээх баг. Тэгэхээр авилгатай зэмцэх байгууллага нь шүгэл үлээсний дагуу тэрнийх нь мөрөөр бодиттой арга хэмжээ авах шаардлага тавигдана. Авилгын эсрэг хууль, эргэн процессын хууль, захиргааны эрхийн хууль гэдэг хөдөлгөөн томч заасан чиглэл үүдэх хөрөнд ажиллагаа явуулж таарна. Өвөл нөгөө учрах байсан хөрлийн хэмжээг тооцно. Тухайн хэрэг үйлчлэх этгээдийг тогтооно. Гэдэг энэ ажиллагаанууд хийгээд учрах байсан хөрлөөс нэгд тохирол учирсан бол тохирлоо буцааж олж аав. Хөрт учрах гэдэг бол тэр үйлдэл тасан зогсоохын ажлуудыг хийнэ гэсэн. Тэгэхээр бол олон үе шат амжилттай ажил байна. Шүгэл үлээгч өөрөө маш олон эрсдлийг тооцоолоод даван туулаад шүглээ үлээжлээ. Тэний мөрөөр арга хэмжээ авах байгууллага нь одоо хойсох байгууллага, авилгатай зэмсэх байгууллага болж байна. Тэгэхээр дан ганцаараа энэ авилгатай зэмсэх байгууллага ажиллахгүй төрийн бус байгууллага, хойсох бус байгууллагатай нягт хамтарч ажиллана. Тэгжээж шүгэл үлээсний эсрэг үр дүн гарна. За одоо манай үзэгчид бас сонирхож байгаах тий. Одоо тэр шүгэл үлээх бас нэг мотивац идэвхжүүлэх одоо сэтэл төрүүлэхтэй. Дээрээс нь одоо шүгэл үлээснийхээ төлөө хохирол тод тэр хүнд учирч болчихгүй наацхан сэтгэл санааны хохиролтой. Тэгэхээр энийг яаж тооцох юм? Тэр хүнд одоо тэр урамшуул гэж хэлэх юм уу эсвэл хохирлыг нөхөн төлөх гэх юм уу? Энэ одоо төлбөрийн хэмжээ нь ер нь ямар байх вэ? Энийг яаж тооцоолж гаргадیں۔ Тий. Шүгэл үлээсэн этгээдэд мөнгө урамшуул бол олгодог зохицуулалт ерөнхийдөө нийтлэг болчлаа. Солонгос бүгднөр солонгос улсад тухайлбал 3 тэрбум вон хүртэл хэмжээгээр урамшуулдаг. Ерөнхийдөө бус туус оронд бол 3 тэрбум вон гэдэг чинь манайхаар 9 тэрбум төгрөг. Манайхаар одоо 6 тэрбум байна. 6 тэрбум вон 6 тэрбум 2.1 тий. 6-аас 7 тэрбум төгрөг гэсэн. Тэг хүртэл. Тэгээд хэрэг хэмжээний хөрл байна вэ? Ямар үйлдэл талаар үлээсэн бэ гэх тэр юмнууд нь тооцоод харилцан адилгүй тогтцооно л доо.
Солонгос төр мөнгө урамшуул болох асуудлыг тусдаа зөвлөл хян шалгаж шийдвэрлэдэг. Хамгаалалт нь юу ямар байх вэ? Хэдийн хугацаанд байх вэ? Шүгэл үлээснээс хойш одоо нэг 7 хоног утас мөцийн чагнаж байгаад байхгүй болчих юм уу? Тэр чинь одоо нөгөө ямар нэг тодорхой хэмжээнд занлал хийлд өртөж байгаа шүү дээ, тийм. Тэр чинь мэдээ шүгэл үлээсний төлөө хин нэгэн хүн шийтгэгдэж болзошгүй, хуулийн хариуцлага хүлээж болзошгүй. Тэгэхээр нөгөө өс сансан ч юм уу үйлдэл байх магадaltaй учраас хамгаалтын яаж тавьж өгч байгаа? Тэгэхээр шүгэл үлээгч болгоны хамгаалах уу гэдэг асуудал байгаа л да. Хуулийн зохицуулалтын харах ерөнхийдөө зохицуулалтыг судлахаар шүгэл үлээгч болгоны ус хамгаална гэсэн үг биш. Тухайн шүгэл үлээснийхээ төлөө өөр дөр нь ямар нэгэн сөрөг үр дагавар бий болж байгаа. Одоо ажлаас салгагдах, чөлөөлөх, аюул санал хийлд өртөх, гэмтрийн охирч болох гэх юм эрсдлүүд байх юм бол тэр шүгэл үлээгч нь өөрөө эсвэл гэр бүлийн хүмүүс ч гэдэг юм хамгаалалт бүхэгдэхүүнүүд нь одоо авлигтай тэмцэх байгууллагатай хандаад хамгаалалт авах хүсэл гаргадаг. Тэр хүслийг нь шалгаж шийдвэрлээд үнэхээр бодит аюул санал учрах гэдэг юм байна гэж үзсний дараа тэр бүнд хамгаалтын арга хэмжээ авахар за хамгаалтын арга хэмжээ олон янз байж байгаа. Ер нь шүгэл үлээснээс эхлээд шүгэл үлээгчийн хувийн мэдээллийг нууцлана. Хин шүгэл үлээсэн гэдгийг нууцлчих юм бол бас маш олон эрсдлээс сэргийлнэ гэсэн үг л дээ. Ахаад тэрний дараа бичсэн хамгаалалт гэмшил олон зүйлс байна. Ерөнхийдөө гэрч охирчийг хамгаалах механизм шүгэл үлээгч тэрийг адилхан хэрэглэх хэрэгтэй гэж үздэг л дээ. Европын холбооны зохицуулалт гарсан байгаа шүү дээ тий. Энэ дээр сая 4 сард гарсан батлагдсан хууль байгаа тий. Энэ хуулийн дээрээс одоо бид нарт авч ашиглах юмнууд ер нь юу вэ? Ерөнхийдөө бус улс орнд бол төрийн байгууллагад холбоотой асуудлаар шүгэл үлээгчнийг хамгаалах асуудал нь дийлэнх зохицуулагддаг. Европын холбооны сая 4 сард батлагдсан удирдамж буюу зохицуулалтаар арай ялгаатай зохицуулалт юу байсан бэ гэхээр хувийн байгууллагад байгаа ажиллаж байгаа ажилсан итгэл шүгэл үлээх юм бол хамгаална гэдэг. Гэхдээ 50-аас доошгүй буюу 50 болон түүнээс дээш ажилтнуудтай байгууллагын асуудал, хувийн байгууллагын асуудал энэ дээр яригдана. Мөн орон нутагт бас шүгэл үлээгчийн хамгаалах асуудлыг энэ хуулиар зохицуулсан байж байгаа. Ахад ингэхдээ тухайн хувийн байгууллага, хувийн хөгжлийн байгууллага өөрөө дотроо шүгэл үлээх барч дуртай шүгэл үлээгчийг хамгаалах зохицуулалттай байх хэрэгтэй гэсэн тэр юмнуудыг хуульчлаад өгсөн байж байгаа. Тэгэхээр чи одоо Европын холбооны улс орнуудад үйл ажиллагаа явуулж байгаа бүх 50-аас дээш ажилчинтай компани байгууллагууд тий аж ахуй нэгжүүд дотооддоо шүгэл үлээгчийг хамгаалах зохицуулалттай ёс зүйн байх хэрэгтэй байна шүү дээ тий. Тэгээ энэ бол ингээ хуулиараа одоо үр хүлээлгэж байна гэсэн үг мөн үү? Тэгэхээр манад бас энэ залт ер нь явах уу? Одоо энэ хуулинд иймэрхүү юм орсон байна. Манад орох ёстой ер нь орно. Яг тэгэхээр нийтийн ашиг сонирхлын гэдэг чинь зөвхөн төрийн байгууллагын үйл ажиллагааны үр дүн дээр хамаардаггүй. Нийтийн ашиг сонирхлын асуудлыг төлөөлдөг хувийн байгууллагууд байдаг. Тухайлбал өөрийн холбооны компаниуд гэдэг чинь өөрөө нийтийн ашиг сонирхолтой холбоотой асуудал байдаг. Бүх хүн гар утсыг ашиглаж байна, интернет сүлжээг нь ашиглаж байна. Тэрний гаргаж байгаа шийдвэр бүх иргэдэд нөлөөлж байгаа. Эрчим хүчний байгууллагууд байна. Ингээд маш олон хувийн байгууллагууд энэ зохицуулалт руу орж таарна л та манайхаар бол. Тэгэхээр одоо жишээлбэл авилгын эсрэг хуулиндаа авилгын эсрэг хуулинд илүү эрүүл хуулинд илүү нэг заалт байгаа ш нэг байгууллагад их хэмжээний хохирол учруулсан бол гэдэг аж ахуй нэгжтэй холбоотой ганцхан заалт байгаа шүү дээ тий. Их хэмжээний хохирол учруулсан бол тэрийг одоо хуулиар шүүхэд хандаж шийдвэрлэх боломжтой бусад тохиолдолд энэ нь одоо байгууллагын дотоод асуудал болох учраас дотоодоо ямар зохицуулалт байна тэрнгээр шийдэх ёстой одоо шүүхээр явах боломжгүй ч юм уу тий. Сая эрүүл хууль шинжилгээ хариулагдсан 17 оны 7 сарын 1-ээс мөрдөгдөж байгаа. Энэ дээр шинээр орсон зохицуулалт юу гэхээр хуулийн этгээдэд буюу байгууллагад хариуцлага хүлээлгэхээр заадаг гэсэн. Байгууллага өөрөө удирдлагын баг нь хууль бус үйл ажиллагаа гэмтрийн шинжилгээ үйлдэл хийх юм бол тэр байгууллага дээр нь өөр дээр нь хариуцлага хүлээлгэнэ гэдэг мэдээж хүнээр дамжуулж хариуцлага хүлээлгэхээр тэм зохицуулалт орсон байж байгаа. Тэгэхээр зөвхөн хувь хүмүүс одоо гэмтрийн холбогдогч болохгүй байгууллага өөрөө гэмтрийн субъект болохоор зохицуулаад өгсөн байж байгаа. Тэгэхээр одоо энэ хуультай холбоотойгоор тэр одоо байгууллагатай холбоотой шүгэл үлээх юм уу эсвэл байгууллагатай холбоотой тэр гэмтрийн субъект болох тэр нөхцлүүдийг нэмж оруулах ч юм уу тэн дээр уялдуулах харилцаа холбоог нэмэгдүүлэх тийм одоо шаардлага үүсэх үү? Тий. Нэгдүгээр төрийн байгууллагад ажиллаж байгаа ажилчаас шүгэл үлээхээс гадна хувийн байгууллагад ажиллаж байгаа шүгэл үлээх арга замыг нээж өгнө.
Тэгээд хувийн байгууллагад ажиллаж байгаа хөтгөл шүгэл үлээсний хөтлөө тэр байгууллага дотроо тааг үр дагавар амсах одоо төрний хэлд ажлаас халах тажлаач төлөвлөх өөрөө шийдвэрлэх юмнууд хийж болохгүй шүү гэдэг тэр хувийн байгууллагууд давхар өөр хүлээлгэн гэсэн үг л дээ. Тэрийг ямар хуулиар вэ? Нэг нөгөө шүүлтүүдийн хамгаалах хуулинд оруулж өгнө. Тэр хуулинд оруулах хангалттай юм тийм. Оруулж өгнө. Ахад энэ хуулийг төрсөн үйлдэл нь өөрөө эрүүл үйл даасан гэмт хэрэг зөрчил үйл даасан зөрчил болохоор дагаж нэмэлт хууль нэмэлт өөрчлөлт орно гэсэн үг. Тэгэхээр зөрчлийн тухай хуулинд орно. Зөрчлийн хуульд орно. Хүнд хөнгнөөс хамаарна гэсэн үг л дээ. Хүнд бол эрүүг өдрөө. Тэгэхээр за бид нар одоо ингээ хуулийн зохицол байхгүй учраас тэрийн байгууллага шүглүүлэх боломжгүй байгаад байна тий. Хамгаалалт байхгүй байгаад энэ эрх зорчим байхгүй. Хувийн байгууллагууд ер нь заавал одоо хууль хүлээхгүйгээр өөрсдөө энэ шүгэл үлээгчтэй хамгаалах дотоод ёс зүйн дүрмээрээ дотоод зохицуултаараа энийг шийдсэн сайн туршлагууд ер нь байна уу? Ингэж шийдэх боломж бий юу? Боломж байгаа. Нийтийн ашиг сонирхлыг хамгаална гэдэг зүйл өөрөө маш олон манай дотоод үйлдэх замжуудад орцсон байж байгаа. Үнэсний айл үйл үзэл баримт ч гэсэн орцсон байж байгаа. Нийтийн ашиг сонирхол гэдэг ойлголт бол ерөөс мөнхийн ойлголт байгаа. Тийм учраас хувийн байгууллага өөрөө манлайлаад санаачлаад өөр дээрээ шүгэл үлээгчийг хамгаалах зохицуулттай байж болно. Энэ жишээнүүд ч бас хэд хэдэн газар байдаг. Бас өнөөдөр мэдээлэл шүүж үзэхэд Улаанбаатар хотын банкнд бас шүгэл үлээх вебсайтн дээр нусгай зэсвэд юм билээ. Тухайн байгууллагын аудитынх нь нэгж нь шүгэл үлээсэнтэй холбоотой гомдлыг шалгаж үйлдвэрлэхээр ингээд заадаг гэсэн. Тийм байх шигтэй. Одоо ер нь манай дээр хэрвээ байгууллагууд бизнес эрхлэгчид өөрсдөө хүсээд за шүгэл үлээгчийн хамгаалах орчин нөхцөлийг бий болгох системийг компани дотор бүрдүүлэе гэх юм бол зөвлөгөө авах газар эсвэл яг энэ чиглэлээр мэргэжсэн хуульч гэж байдгүй. Эдгээр зориулсан гарын авлага ч юм уу мэдээлэл ханаас болж авах уу? Тэгэхээр нүүбийн Авлигыг конвенцийн холбогдох тайлбар юмнууд дээр гос нэг хэлээд байгаа юм юу гэхээр шүгэл үлээгчид зориулсан зөвлөгөө мэдээллийн төв ажиллах хэрэгтэй. Шүгэл үлээгч зориулсан хууль зүйн тусалцаа үзүүлэх тийм төв байх хэрэгтэй гэдгийг заагаад өгсөн. Тэр авсан тусалцааных эсрэг хариу төлбөр төлөхгүй бол үнэгүй байх хэрэгтэй гэдэг зүйл байна. Тэгэхээр энэ хууль батлагдахаар дахиад хувийн хөгжлийн байгууллагад зориулсан тийм арга зүйн зөвлөгөөх нэгж ажил таарна. Хууль зүйн зөвлөгөө өгнө. Ер нь ямар зөвлөгөө хэрэгтэй тэр зөвлөгөөг нь өгж таарна гэсэн үг л дээ. Өгвөл тухайн шүгэл үлээхээс өмнө шүгэл үлээх үгүй юу гэдэг шийдэхин тулд зөвлөгөө авахад зориулсан тийм механизм зайлшгүй хуульд орж таарна л да. Шүгэл үлээх шалтгаан нь яг юу юм бэ? Одоо би ингээд за хуультай болчих юм бол ямар ч үсэн хамгаалагдчих юм байна. За дээрэс нь хэрвээ би хохирол амсвал хохирлоо барагдуулах юм байна. Мөн үү? За тодорхой хэмжээнд надад эрсдэл хүлээгээд одоо занлал хил учирсан тохиолдолд би бас өөртөө хамгаалт хүсэх тэр эрх зүйн орчин нөхцөл байх юм байна. За би айлуулах одоо аль нэг компанид ажиллаж байгаа бол тэр компани маань ёс зүйн дүрмэндээ шүгэл үлээгчийг хамгаалах тухай тийм одоо нөхцөл орчин байна уугүй юу гэдгийг бас мэдэх хэрэгтэй юм байна тий. За тийм байвал илүү сайн байгаад нь шүү дээ тий. Над чиг хүний хувьд бол тийм газар ажиллавал илүү дээр. Тэгэхээр яг за одоо шүгэл үлээхэд бэлэн болчиход байна. Яг өөрийн чинь хувьд ч юм уу, миний хувьд ч юм уу, яг эцсийн зөвлөгөө юу вэ? Яг шүгэл үлээх эцсийн гол одоо зорилго. Би өөрөө хувийн амийг хувиа бодох уу? Гэвэл хууль бус буруутай ёс зүйн үйлдэлийг тэгэд орхичих уу? Эсвэл тэр үйлдэлийг дахиж ингээд даймжраад, бүр газраад маш өргөн өргөнд дарахаас нь сэргийлэх үү гэдэг нь сонголтын асуудал байж байгаа. Тэгвэл би шудраг байх уу? Буруу зүйлтэй эвлэрэх үү гэдэг нь асуудал байна гэсэн үг. Тухайн үед одоо нөхцөл байдал ямар нэгэн шалтгаанаар тухайн үед буруу зүйлийг хэлж чадаагүй, хэллэгээ өнгөрцөн байлаа ч гэсэн дараа нь тэр зүйл нь өөрөө таныг ажилласаа гарснаас хойш ч гэдэг юм уу тасан зогсоод бүр улам ингээ давтамжтай нэмэгдээд дайхан бол энэ ч өөрөө зөвхөн надад биш нийгмийн маш олон бүлэг хувь хүмүүст сөргөөр нөлөөлдөг. Учраас нийгмийн сайн сайхан байлгах илүү гэгээтэй зөв нийгэмд амьдрий гэж хүсэж байвал шүүгүүлэх шаардлагатай болж эхэлж байна гэсэн үг л дээ. Зөвхөн одоогийн нөхцөл байдалтай баригдах биш илүү алсыг гарсан хүний хувьд шүүгүүлэх зам үлдэж байна гэсэн. Энэ өрөөнд мэдээж эрсдлээ тооцоод өөртөө нэг эрсдэл учрах байлаа ч гэсэн энэ өөрөө ирээдүйн сайн сайхны төлөө зүйлтэй харьцуулах юм бол бага зүйл учраас шүглүүлэх нь бол эр зөрөг шаардсан нэм зүйл болж харж байгаа. Хин нэг нь шүглүүлэх хүсэлтэй байна. Хүсэлтэй гэхээс илүү шаардлагатай байна.
Гэхдээ эх 4 сар хүртэл хууль батлагдах хүртэл хүлээх бас боломжгүй байна. Аливаа хууль батлагдсны дараас хэрэгжилтийг хангах гээд нэмэлт дагалдах журам юу ч гэдгийг тийм бусад хуультай уялдуулах гээд нэлээд хугацаа орох болов. Тэгэхээр яг өнөөдөр одоо шүгэл үлээхэд бэлэн байгаа, шүгэл үлээх шаардлагатай байгаа тэр хүмүүст одоо ямар зөвлөгөө өгөх вэ? Шүгэл үлээхэд одоо энэ хооронд төр хугацаанд ч боломжтой зохицуултууд байна уу? Тэгээ нэгдүгürt өмгөөлөгчөөр хуульчаар дамжуулаад шүглүүлэх боломж байдаг. Өөрөөр өөрийнхөө бүх мэдээллийг нууцлаад хуульчаар өмгөөлөгчөөр дамжуулаад шүглүүлж болно. Одоогийн нөхцөлд өмгөөлөгч ялангуяа маш сайн баталгаатай байж өмгөөлөгчийн уцыг чанарыг оруулдаг гэдэг өмгөөлөгчийн баталгааг хуульч хэрэгцэн байдлаар заагаад өгсөн. Бүгднээр цолонгос улс ч гэсэн зарим улсад өмгөөлөгчөөр хуульчаар дамжуулж шүглүүлэхээ зөвшөөрсөн байдаг. Ийм нэг хуулиар байж байгаа. Өөр нэг зүйл нь юу гэхээр гэрч хорчийг хамгаалах тухай хууль манай төвчлөлтөөр мөрдөгж байгаа. Эрүүгийн процесс үйлч гэсэн гэрч хорчийг хамгаалах зүйл байж байгаа. Тэгэхээр гэрч хохирч гэж тооцогдоход тэр хэлбэрээр шүглүүлэх бас боломж байгаа гэсэн. Өөрөөр тухайн гэмт үйлчлэгийг талаар мэдж байгаа этгээд бол бас гэрч гэсэн. Тэр утгаараа бас гэрчийн хамгаалтанд ороод гэрчдэг статусаар явах боломж байгаа. Авлигын эсрэг асуудлаар шүглүүлэхэд жишээ нь гэхэд хэрвээ тэр одоо авилгын үйл явцыг өөрөө байлцсан эсвэл хилцсэн бол энэ тал дээр одоо жишээ нь шүглүүлэгчийг хамгаалах тухай хууль гарснараа тухайн хүнийг өөрийнх нь одоо нөгөө авилгын гэмт хэрэг үйлдсэн тэр нөхцөл байдлаас нь хөнгөлөх эсвэл чөлөөлөх тийм нөхцөл бүрдэлдэг үү? Тийм манай одоо эрүүгийн хуулиар ч гэсэн багтуулах замаар нөгөө этгээдээс авилга авсан байх юм бол тэр талаараа мэдээлэх юм бол хариуцлагаас чөлөөлөх юм зөвцөл байж байгаа. Ер нь бусад гэмтгэршинтэй үйл одоо өсөөгөө байдлаар ч юм уу тохиолдол ч юм уу холбогдсон хамааралтай байх юм бол тэр этгээд шүглүүлэх юм бол хариуцлагаас нь чөлөөлөх хөнгөлөх асуудал бол хуулиар бол орсон байдаг. Манай ч гэсэн энэ асуудал хуулиар орж таарах байна. Тэр нөгөө Улаанбаатар банкны тэр шүгэл үлээгчийн нэг юм түүх хэсэг байсан тийм мэдээлэл өгдөг хэсэг. Тэрний доод хэсэг дээр хэвчсэн юмсан. Энэ таны одоо өгсөн мэдээлэлд бид нар хариулах үүрэг хүлээхгүй гэж хэлсэн юмсан. Тийм энэ ерөн зөв юм уу? Энэ буруу. Яг тэгэхээр нөбийн конвенц холбогдох олон улсын баримтчиг бусад улсын туршлагаар бол шүгэл үлээгчтэй байнга ирэх холбоотой байх ёстой гэдэг зүйлийг хэлж байгаа. Таны шүглүүлсэн таны гомдлын талаар бид нар яаж шийдвэрлсэн дээр ирж хэлэхгүй гэдэг бол ирэх холбоогүй байна гэсэн үг дээ. Энэ бол буруу болж байна гэсэн үг. Нөгөө асуудал нь яаж шийдэгдсэн бол бид мэдэхгүй тохиолдолд зөв зүйл хийсэн, буруу зүйл хийснээ мэдэхгүй, өөрийнх нь шүглүүлсэн хэр одоо зөв зүйтэй байсныг мэдэхгүй учраас дахиж шүглүүлэх урам зориггүй болж эхэлдэг гэсэн үг л дээ. Тэгэхээр мэдээж хувийн хөгжлийн байгууллагууд шүглүүлэгч, дотоодын шүглүүлэгчийг хамгаалах алхам хэлсэн байна. Сайжруулах ёстой зүйлсүүд бас байна. Бүрийн хэмжээнд одоо шүглүүлэгч хамгаалах зохицуулттай болсон хөвгөл одоогоор мэддэхгүй л байна л да. Одоо энэ байгууллагуудыг шүглүүлэх шүглүүлэгчийг хамгаалах зохицуулттай болгохын тулд ер нь ямар арга хэмжээ авах ёстой вэ? Монголын Улсын худалдаа аж үйлдвэрийн танхимтай ч юм уу тийм. Одоо энэ бизнес эрхлэгчдийг хамруулсан томоохон нэмс байгууллага эвлэлүүдтэй хамтарч ажиллаж байгаа. Тэгээ нэгдүгээр техникийн ээлжинд үйлдвэрчээсэн буюу тийм загвар дүрм журмыг боловсруулж өгч таарах ба. Тэрэн дээр байгууллагууд хоорондоо хилцээд ийм дүрм журм байх уу, энд ийм зохицуул орох уугүй юу гэдэг зүгээр хин нэгний бэлэн болцсон юм маа энийг дагаж мөрдгээд өгчхөөр тэрийг мөрдөхөд төвхтэй өөрснөө оролцоод хилцээд хамтарч боловсруулсан тохиолдолд тэрийг мөрдөх тэрийг ойлгоход бол нэлээд амар байдаг. Тийм учраас энэ талаарх дүрм журмын хилцүүлэг хийх нь өөрөө маш үр дүнтэй. Дүрм журмтай болоогүй байлаа ч гэсэн. Тийм учраас байгууллагууд хамтраад тус тусынхаа одоо бизнесийн зөв худалдаа аж үйлдвэрийн таймд тус тусынхаа бүлгүүд дээр юм загвар дүрм журмыг хилцэх хэн зөв баг. Тэр үл маш зөв алхам болно. За тухайн шүгэл үлээх үйл явцад одоо чинь хин нэг этгээд холбоо хамааралтай гэж үзэн тий. Тэр тухайн этгээдээс ирж байгаа одоо дарамт занал хийлэл гэхээс илүүгээр тухайн хамт олонны уур амьсгал гэдэг юм өөрөө тухайн шүгэл үлээгчид илүү их дарамт ачаа болдог. Тэрийг илүү буруу шаах одоо жишээ нөгөө араас хутгалсан тий бүх сухсан матсан яасан ийсэн гэл одоо хил амтай юу ч гэдэг юм тий. Иймэрхүү хандлагууд өөрөөр хэлэх юм бол ийм нийтийн соёл гэдэг юм уу хандлага бол байна л да. Энийг яаж одоо сайжруулах уу гэдэг хүү засах уу? Тэгэхээр шүгэл үлээгчээс өөрөөс нь хамаарах асуудал байж байгаа. Нөө холын зорилго
байгаа учраас тийм ойрын зовлон тоохгүй, ойрын бэрхшээлийг тоохгүй байх тухайн хувь хүний өөрийнх нь чадвартай, хандлагатай холбоотой асуудал юм л да. Мэдээж хамт олноор нь дамжуулаад шүгэл үлээгчийг буруутгах. Яг тэр тухайн байгууллага өөрөө шүгэл үлээгч эсрэг сөрөг хадамж авахыг хуулиар хориулчихна. Тэгэхээр тийм захиргааны акт хэм хэмжээ гаргахгүйгээр одоо хамт олоноор нь ингэж эвгүй байдалд оруулах ч гэдэг юм. Ингээд сөргөөр нөлөөлөд тэр нь өөрөө гадуурах ч гэдэг юм. Тэм зүйлсүүдийг мэдээж авч таарах. Тэрийг тэсэд гаргахад бол хувь хүн өөрөө бэлтгэлтэй байх хэрэгтэй гэсэн. Шүгэл үлээн гэдэг өөрөө тэр бүх хэрэгслийг тооцсон гэсэн үг л дээ. Тэрэн дээр тэр зохицуулт бол байхгүй тийм. Гадуурх чагааг бол яах чарахгүй тийм. Мэдээж гадуурх асуудал бол хуулийн зохицуулт гэхээс илүү ёс зүйн зохицуулт руу илүү орж таана. Тийм. Зөрчлийн тухай хуулинд холбогдох юм байхгүй. Зөрчлийн хуулиар шууд таамаар тийм байхгүй та. Зөрчлийн хууль илүү нөө бие махбод нь хаалдах ч гэдэг юм татаж ангаасан тийм юмнууд руу орно. Хил амард оромжсон байж байна. Тийм. Тэр гадуурх гэдэг чинь өөрөө бас хүний сэтгэл зүйн байдал зөрөөр нөлөөлж байгаа асуудал байна. Энэ дээр яг нөө шүгэлтгчийг хамгаалах тусалцаа үзүүлэх төв дээр хууль зүйн тусалцаас гадна сэтгэл зүйн тусалцаа үзүүлэх одоо нэгж үйлчлэгээ хамт байх юм бол тэр нь өөрөө сэтгэл зүйн зөвлөгөө аваад сэтгэл зүйн гэмтэл учрахаас сэргийлэх ийм бас боломж байж болно. За энэ ташрамд хэлэхэд шүгэл үлээж байгаа хүн бол зөвхөн өөрийнхөө төлөө байсан бол хэзээ шүгэл үлээхгүй. Шүгэл үлээж байгаа хүн энэ дэр хэлсэн ба штэ. Нийтийн ашиг сонирхлын төлөө гэж байгаа. Шүгэл үлээж байгаа хүн бол тухайн байгууллагч байна уу? Тухайн орчин нөхцөл байна уу? Тэ? Тухайн одоо шүгэл үлээж байгаа зүйл нь өөрөө нийтийн эрх ашигыг зөрчсөн, нийтийн ашиг сонирхлыг зөрчсөн. Эсвэл одоо нийтэд хор хөнөөлтөй, олон нийтийг хамарсан ийм одоо гим хортой зүйлийн эсрэг шүгэл үлээж байгаа. Тийм учраас одоо юу гэдгийг даргаагаа матлаа эсвэл хамт ажиллаж исэн хүнээ тэг матлаач гэдэг юм уу. Иймэрхүү хандлага бол одоо монголчууд болох хэрэгтэй хаа гэж үнэхээр бодож байна. Тэгэхээр энэ одоо матас чин юу чин ч гэдгийг тэг хов чин ч гэдэг юм уу. Энэ бол өөрөө энэ нийгмийг хөгжих одоо энэ шүгэл үлээгч соёлыг нийгэмд бий болгоход саад дотор учруулж байгаа зүйл. Тэр яг гэмт хэрэгт гэдэг юм уу одоо тухайн шүгэл үлээсэн зүйлд оролцож байгаа холбоо хамааралтай этгээд нь одоо харьцангуй баг айгаад те хариу үйлдэл хийхгүй юу яахгүй одоо занал хийхгүй байхад эсэргээрээ бүр 3 дахь итгээд хөндлөнгийн итгээд гэр бүлийнхэн найз нөхөд дотны хүмүүс ажлын газрынхан өөрсдөө харимжийнхан тэр шудраг үнний төлөө явж байгаа хүнээ хавчан гадуурхах тэр хүнийг ад үзэхтэй хил үгээр доромжлох сэтгэл зүйн дарамт үзүүлэх дайлт очруулах ч гэдэг юм уу ийм одоо увайгүй ийм үйлдэлүүд бол маш олон байдаг. Тийм учраас энийгээ болж иж бид нар энэ хууль хэрэгжих боломжтой болно. Энийгээ болж иж бид нар энэ одоо соёлыг бий болох бүтээх боломжтой болно. Ингэж нийгэмд болж бүтэхгүй байгаа асуудлуудыг энэ хууль зөрчигчдийг тэ нийгмээс гаргаж хаях ийм боломжтой болох юм а гэдгийг бас энэ ташрамд хэлмээр байна. Шүгэл үлээгчийг хамгаалах тухай хууль тийм ээ. Энэ хууль чуулганаар батлагдахад ямар нэг эрсдэл бий юу? Тэгэхээр хууль тогтоомжийн хуулийн зохицуулалтаар бол мэдээж хуулийн төслийг өргөн барьна. Өргөн барьсан хуулийн төслийг байнга орон дээр чуулган дээр хилцэхдээ өөрчлөх боломж байдаг. Тийм учраас өргөн барьсан төслийг муутгах, шүгэл үлээгчийн хамгаалах зохицуултыг сулруулах байдлаар өөрчилж өгье гэдэг боломжтой байгаа. Энэс яасан бэ? Тийм учраас бид нар их хурлд өргөн барьлаа тэрнээс хойш бүх хилцүүлгүүдэд байнга хял тавих гэсэн. Иргэний нийгмийн хувьд хэлж байгаа хэн ямар санаа оноотой байна гэдэг тэр зүйлсүүдийн байнга хял тавиад буруу зүйл тэн дээр яригдах юм бол тэрийг дасан зогсоох чиглэсэн одоо үйл ажиллагаанууд явуулах хэрэгтэй гэсэн. Дуу хоолойгоо хөрөх хүсэл болоо илэрхийлэх тэр зүйлсүүд бид нар шүүдлэгчийг хамгаалах хуулийн өргөн бариад бүх зүйлийг мартах биш. Хойноос нь батлагдах хүртэл батлагдаад зөв хэрэгжих хүртэл нь байнгын хяналтад тавьж яах гэсэн. Байнга сонор сэрэмжтэй байх хэрэгтэй болж таарч байна. За баярлалаа. За өнөөдөр хуульч судлаач Л.Галбаатар бит хоёр шүгэл үлээгчийг хамгаалах тухай хуулийн талаар мөн шүгэл үлээх гэдэг нь одоо ямар учиртай соёл юм бэ гэдэг талаар ярилцлаа. Мөн энэ ташрамд бас хэлэхэд шүгэл үлээн гэдэг бол одоо бидний одоо сэтгэл зүрхний дуу хоолой байгаа тий. Хүн яг хизээ аз жаргалтай байдаг вэ гэвэл өөрийнхөө дуу хоолойг олсон үедээ өөрийнхөө хүссэн тэр нийгмийг өөрөө бүтээлцэж авах үедээ за мөн өөрийнхөө хүссэн тэр нийгэмд амьдрах үедээ хүн илүү аз жаргалтай байдаг тий.
Тэр хүн өөрийнхөө тэр дуу хоолойг хаанаас олох вэ гэхээр за миний хувьд бол дургүй юмнаас олсон. Энэ бол авлиг тий. Тэгэхээр өөрийнхөө дуртай зүйлээс биш дургүй зүйлээс хоббигоо олох нь бол үнэхээр таны одоо дотоод дуу хоолой тэр шүгэл үлээх ёстой тэр салбарыг гэдэг юм уу тэр одоо цэгийг одоо олж өгдөг. Тийм болохоор бас үзэгчдтэй юу гэж уриалах вэ гэхээр дургүй байгаа зүйлээ битгий зүхтаарай. Дургүй таалагдахгүй байгаа зүйл буруу гэж бодож байгаа, зөрчилдөж байгаа тэр зүйлээсээ битгий зүхтаарай, тийм. Үл хүлцэж байгаа, үл твчж байгаа тэр зүйлийнхээ эсрэг тэмцэхэд зогсоход шүглүүлэхэд бэлэн байгаасай гэж хүсэж байна. За мөн хууль тогтоох дээд байгууллагатай хандаж тийм. Одоо энэ хуулийг маань юу шүгэл үлээгчийг хамгаалах тухай хуулийг маань хурдан баталж өгөөрэй. Авлигын эсрэг үндэсний хөтөлбөрт зааснаар бол одоо энэ ондоо багтааж шүгэл үлээгчийг хамгаалах тухай хуулийг баталнаа гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр энэ авлигын эсрэг үндэсний хөтөлбөр бас хэрэгжилт аягүй муу явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэрэгжилтээ ч гэсэн хангая, төлөвлөсөн ажлаа төлөвлөсөн хугацаанд гүйцэтгэе. Ийм учраас одоо хуулиа хурдан баталж өгөөрэй гэж бас хүсмээр байна. Авлигын эсрэг нэг үйлдэл аян бол өөрөө хувь хүн авлигын эсрэг шудраг усны төлөө өөрийнхөө амьдрал дээр нэг зөв шийдвэр, нэг шудраг шийдвэр гаргахыг хэлж байгаа. Тэгэхээр таны хийх нэг зөв шийдвэр, нэг шудраг шийдвэр бол шүгэл үлээх байж болно. Тухайн таны олж харсан, таны үл твчж байгаа, таны үзэн ядаж байгаа, хүсэхгүй байгаа нийгэмд хор хүнэл учруулж байгаа тэр үйлдэлийг та хэрвээ олж харсан бол энэ танд тухайн өдөр хамааралгүй байсан ч гэсэн шүгэл үлээхэд болохгүй юм байхгүй. Тийм учраас та бүхэн дор бүрнээ шүгэл үлээгчнүүдээр нийгмийг хараасай. Шүгэл үлээгчнүүдээр алдаа оног олж илрүүлээсэй. Энийг ил гаргаасай гэж бас хүсмээр байна. За ингээд энэ удаагийн дугаар маань өгөр өндөрлөж байна. Дараагийн дугааруудаар би та бүхэндээ өшөө мөн авлигын эсрэг бид бүхэн ямар нэг үйлдэлийг тус бүрдээ дор бүрнээ хийж болох вэ гэдэг талаар өргөжлүүлэн хүргэх болно. Та бүхэн сайхан амраарай. Баяртай.